За сайн байцгаана уу? Big Big Family хэлж байна. За тэгээ эхний асуултыг дөрөв ясаар манай хатагтай тавина. Тэгээ. Ямар ээ? Дөрөв ярина гэсэн шүү. Дампуур дахаар уур. Коронавирус бол дампуур дахаар. Уур үрдэх юм уу? Ганц би ээжийн хүүхдийн хүмүүжлийн тухай. Ярих цааш тий. Ярих хүүхд аягуул сайн илгээ мэдт юм л шүү дээ. Яг ингэвэл нэг бүр ингээл зурс гээл явсан шүү дээ. Тэгээд би ерөөсөө өөрийгөө өөрчлөх хэрэгтэй юм байна. Би ингэж хатуу ингэж ингээ өөрөө зөрүүлээ яваад тач шаардлагагүй юм байна гэдгийг ер нь яг юунаас яаж мэдсэн бэ? Хүүхдийн тийм стрессийг барилгын шавраар буюу play доогоор ингэж тайлуулах хэрэгтэй гэж бичсэн юм. Одоо бол тийм автаа бол байнга уулзаж байгаа тийм байнга уулзна. Хэдгээр ерөөс зоохгүй зурхт үзэл ингээл уйлдгүй өөрөө өгдөө ингээл унтчихдаг бүүэлч мүүэл үлдгүй нэг тийм амар хүүхд төсөн байхгүй. Тэрхтэрийн харилцааны хувьд бол ямар нэгэн байдлаар юу тийм харийн ч юм уу нууц амаргийн ч юм уу тийм юм хийж болж байгаа. Барилгач нэг чиг ширлдэггүй хоёр хүн шүү дээ. Ээжтэй баярлаа. Тэгээ урт удаан наслаарай гэж л хэлээ. За баярлалаа. За ингээд өнөөдрийнхэн дугаарыг өндөрлж байна. За баярлалаа.